Дэлхийн улс орнуудын тусгаар тогтнолыг шалгасан дэлхийн 2-р дай 1930-ад оны сүүл 1940-ад оны эхээр эхэлсэн байдаг. Энэ дайнд хамгийн их хохирол амсан улс бол Зөвлөлт холбоот улс. Хэдийгээр манай улс энэ дайнд шууд татган оролцоогүй хэдий ч Зөвлөлт холбоот улстай эв санаа нэгдэн холбоотон улснуудаас хамгийн түрүүнд тусалсан улсаар нэрлэгддэг. Монгол улсынхаа 3 жилийн төсөвтөд тэнцвүүц хэмжээний тусламжийг Зөвлөлт холбоот улсын ард түмэнд хүргэсэн байдаг. Үндсэндээ 1939 оны 9 сарын 1-ээс дэлхийн 2-р дайны эхлэлийг явдаг. Үүнээс ялтын хүртэл 1945 оны 9-р сарын 2-нд Япон улс бууж хүртэл 6 жилийн гаруй хугацаанд бол улс орнууд бол энэ дайнд бол оролцож хүнд бэрхийг туулж явсан. Тэдний нэг нь бол яхахгүй манай улс байгаа. Энэ дайн эхэлсэн 6 сарын 22-ны өдөр Монгол Улсын хурлын намын төв орны тэргүүлэгчид улсын баг хурлын тэргүүлэгчид ардын сайдрын зөвлөлийн гишүүд хамтран оролдож зөвлөлт холбоот улсад гítэрэн Герман ингэж гинт халтан давтсан явдаг үл эрс буруу шааж зөвлөлтийн ард түмэд бүх талаар тусал дэмжихийг Монголын ард түмэд уриалсан байдаг. Энэ ажлыг удирдан зохион байгуулахын тулд 1941 оны 9-р сарын 6-ны ардын сайд нарын зөвлөл болон Монгол Ардын Хувьсгалт намын төв хорооны улс төрийн товчооны хамтарсан хурлаар бол засгийн газрын дэргэд бол энэ ажлыг эрхлэх комиссийг байгуулсан. За энэ комисс бол тэгээд аяндаа бол тэ нөгөө ард түмний дотор бол бэлгэллийн комисс гэд нэр авцсан. Тэгээд сүүлдээ бол баримт материал дотор бол тэ засгийн газрын дэргэдэх бэлгэлийн төв комисс гэд явцсан. Энээс өөдөд бол бэлгэлийн хөдөлгөөн гэд бас нэрлэгддэг түүхэнд Монголын ард түмэн зөвлөлтийн байлж угууланд 6 удаагийн галтны цуваар Монголын ард түмэн сургалтын бэлгийг хүргэсэн. Энэ бас бит тусламжтай ордог. Монголын ард түмэн бас өөрсдийнхөө мөнгөөр хувийн биелэх сэлбэлийг зөвлөлтийн баатарлаг улаан хайранд гэж хаяглаад захиагаа дотор нэг бичээд бас хувийн биелийг явуулж байсан. За түүнчлээ ангийн баригад гарч өвлийн цагт зээр зэрлэг гахаа гэдэг хүнсэн тэргэж бас ямар агн нүрийн амтан байна. Тэрийг агнж бас ингээд бэлгийн цоонд оруулж явж исэн тийм тал бий л дээ. Ингээд 40,683 хос бүх төрлийн гутал явж байхад савхин дээл бол цэргийн савхин дээл те командируудын өмсдөг тэр бол 150 ширхэг явсан байх хэвээр. За аж ахуйн тоног хэрэгсэл гэхэд гэр 150 ширхэг явсан. За гэрийн эсхий 2428 м, эмээл 600 гихчээр байж. За хүнсний зөвлөх хөдөл ганцхан удаагийн цоонд бол 316 тонн мах, 28750 ширхэг гулууц зээр 92 тонн. За хям бүтээгдэхүүн 84.88 тонн. Жимсний чанамал бол 12954 кг. Гих мэтлэнгээр бол чихэр боовны зүйл 37000 кг. За цагаан арх 480 хайрцаг нийтдээ зээр мах болон архийг оруулахгүйгээр бол 613 тонн явж ах шиг жишээтэй. За ийм бэлгийн цуваа бол энэс их болон бага хэмжээгээр нийтдээ 6 удаа явж. Дайны үед бол хоёр улсын худалдаа ер нь зогсоогүй гэж үздэг. Тэгээд бэлгэнээс гадна яг юу нийлүүлсэн түүх байгаа шүү дээ. Актмар тийм ээ 500 мянган актмар нийлүүлсэн. За энийг бол яг улсаас тогтоосон хэмжиж тогтоосон үнээр боломжийн үнээр бас ард түмнээс судалдаж аваад ингээд фронтод нийлүүлсэн. Үүнээс 28 мянга актыг бол ардууд бэлгэлсэн байт. Монголчууд зөвхөн дайны үед зөвхөн фронтод бэлэг илгээгээ зогсоогүй мөн 1943 он гэхэд жишээлбэл чөлөөлөгдсөн Оросын зөвлөлтийн нутагт бол газар тариалангийн ажил эхлэхэд бол актмороор бас туссан юм байдгийг. Монгол улсын засгийн газар Монгол банкнаас бол 3 сая төгрөг
300 кг цэвэр алт, 100 мянган Америк долларыг бол Зөвлөлбөт улсын гадаад худалдааны банкнд бол шилжүүлсэн. За энэний үр дүнд бол одоо Бүгд найрамдах Монгол ард улсын нэрээр овоглсон одоо Хувьсгалт Монгол гэсэн нэртэй танкын цуваа бол 57 танкаас бүрдсэн танкын цуваа бол 1943 он гэхэд бол байгуулагдаж зөвлөлтийн үйлдвэрлэлүүдэд үйлдвэрлэгдсэн байсан. Энэ Хувьсгалт Монгол танкын бригад үнэндээ бэрлэн хүртэл байлцсан. За мөн 1942 онд бас улсын баг хурлын тэргүүлч бас юу шийдсэн гэхээр дэвсгэрийн бас нэгэн өөр тусламжийг илгээе. Энэ одоо нисэх онгоцны эскадрил байгуулъя гэсэн тийм шийдвэр гаргаад тэрийг Монгол ад гэсэн нэртэй эскадрил байна гэж тогтоод бас одоо тодорхой хэмжээнд хөрөнгө цуглуулах тийм аяныгд ард түмэнд уриалга гаргасан байдаг. За энд бас манай ард түмэн бас их идэвхтэй оролцож одоо үндсэндээ их хэмжээний хөрөнгө цуглуулж бас мөн 43 оны сүүлээр Монгол ад гэсэн нэртэй 12 нисэх онгоцноор бүрдсэн нисэх эскадрилийг зөвлөлтийн улаан хайранд албаас үлээрэж өгсөн байдаг. За энэ эскадрилийн нисгчид үндсэндээ бэрлэн Параг хүртэл байлдаж эх орны дайныг дуусгаж ялтад төгссөн түүхтэй. Бүгд найрамдах Монгол ард улсын засгийн газар бол Монголд байжгаад улаан айрам татагдсан зөвлөлтийн харьяат нарын ар гэрийг бол дайны туршид бол тэтгэлэг олгож одоо тийм ээ халамжилж явсан. Нийтдээ 435 сая орчим төгрөгийг одоо бид нэр тухайн өнөөдөр бол баг сонсож чиж магадгүй. Энэ тухайн үеийнхэн одоо юмтай жишиж харьцуул үзэх юм бол юу гэхээр бүгд найрамдах Монгол ард улсын төсөвтэй жишж болох гэдэг. Энэ 435 сая төгрөг үндсэндээ 1940-45 оны хооронд байсан манай Монгол улсын төсвийн бараг 3 жил орчмын төсөвтэй хэмжээний. Тэгээ хуучин социализмын гэдэг үедээ одоо нэг манай аханд бол бас ярьдаг юм. 60-70-80 оны үед ч гэдэг юм уу. Энэ Монголоос үүдсэн тусламжийн талаар бол зөвлөлтийн ном бүтээлээр бараг бичдэггүй байсан. Бараг ярьдаггүй байсан. Үндсэндээ ярьдаггүй байсан хэлж болно. За яг одоо албан эх орны дайны түүхч байдаг юм уу? Бусад одоо янз бүрийн албан түүхэн дээр болох Монголын ард түмэн одоо төчнөө морь энэ төр бэлгэлж байсан гэсэн тэд удаагийн бэлгийн цуваа ирүүлсэн гэсэн нэг хоёр өгүүлбэр дурдал ингээд орхиж яваад одоо Америк болон Англи мэтийн улсаас үүдсэн тусламжийг нэлээд их түлхүү хэмжээтэй бичиж эрдэнэт тийм нэг хандлага биелдэ. Тэгээ сүүлийн хоёрын хоорондын харилцаа бас арай өөр төвшөнд гарч ирсэнтэй уялдаад энэ Монголын ард түмээс эх орны дайны жил үзүүлсэн тусламжийг бол үнэлж бол өөр болж эхэлж байна. Одоо хүмүүс нь мэддэг болж эхэлж байна. Ялангуяа залуу үеийн. Дайны жилүүдэд монголчууд бүхнийг фронтын төлөө, бүхнийг ялтын төлөө зориулж улсынхаа 3 жилийн төсөвтөө тэнцвүү зэд материал сэтгэл санааны тусламжийг зөвлөлтийн ард түмэнд хүргэсэн байдаг. Энэ үед монголчуудын амьдрал тун таарахын байсан гэдгийг судлаачид онцлон тэмдэглэдэг. Гэсэн хэдий ч монголчууд импортын бараанаас татгалзаж, эх орондоо үйлдвэрлэж, хөнгөн болон хүнд үйлдвэрлэлүүд хөгжиж, улс төр эдийн засгийн хувьд хараат бус бие даасан улс гэдгээ дэлхийн томоохон гүрнүүдээр хүлээн зөвшөөрүүлж чадсан байдаг. Яг Монголын хувьд бол дайны үед юу яригдчихсэн бэ гэхээр 1943 оны Тегераны баг хурал гэж болж илаа шүү дээ. Тэрний өмнөхөн бол Каир хотноо Англи Америк хятадын нууц одоо баг хурал болсон байдгийг. Тэгээ энэ хуралдааны үеэр Жанкаши Рузвельт хоёр удаа нууцаар одоо уулзсан байдгийг. Тэгээд юу ярьсан байдгүй гэхээр жишээл Рузвельт бол дайны дараа зөвлөлт хятадын хил дээр юу хятад Америкийн цэргийн холбоо байгуулад Америкийн цэргийн баазыг байгуулсан байршуулъя гэсэн. Ийм саналыг тавьж Жанкаши их баяртайгаар хүлээж аваад тэгээ харин та нар Монголыг тэр үуч одоо гадаад Монгол гэж ярьдаг байлаа шүү дээ. Гадаад Монгол, Ар Монголыг хятадд буцааж нэгтгэж өгөөч гэж гуйсан байдгийг. Тэгээд энийг бол яг хуу Рузвельт тухайн үед заагсан боловч бас цааш нь Сталинд одоо тэр асуудлыг тавиагүй байдгийг. За ингээд 1943 оны
11 сарын 28-наас 12 дугаар сарын 1-ний хооронд Тегераны байгуул болсон. Энд бол одоо 3 гүрний зөвлөлт холбоот улс Их Британи, Америкийн нэгдсэн улсын одоо зэргүүд хуралдсан. Энэ бол тухайн үедээ дэлхийн маш том дипломат одоо үйл явдал болсон. 45 оны 2 сар улсын яалтны хилжээр Америк, Англи зөвлөлтийн үдэд өгсөн уулзаад одоо Германы Дайн, зөвлөлт Германы Европ Дайн дуусч байгаа учраас одоо Алс орнуудад байгаа Японы кантоны харантай хэрхэн байлтгуулах асуудлыг бид нэр хоорондоо хэлцээд тэгээд Англи болон Америкийн цэргийн эрдэмтэд цэргийн мэргэжтнүүдийн хийсэн тооцоо юу гэхээр одоо зөвхөн Америк ч юм уу Англи ч юм уу хамтаа ч юм уу дангаараа Японтой байлд их юм бол доорт нь 2-3 жилийн хугацаа болно. А бидний хүчин чадлаас жоохон бас сул байна. Их хэмжээний зардал мөн гарна. Тэгээд энд одоо үүнээс гарах арга зам юу нэхээр Германыг ялж Европт дайнд дуусч байгаа зөвлөлтийн улаан армийн хүчээр энэ Алс орнуудын бүс нутагт байгаа Манжур нутагт байж байгаа Японы кантоны армийг тэр түүнээсээ байлдаанд оруулах юм бол энэ бол маш богино хугацаанд ялалтаар төгсөх магадaltaй гэсэн тийм судалгаа хийж өөрөөс төрийн тэргүүнд танилцуулсан байдгийн байлээ л дээ. Энэ дээр бол Сталин хэд хэдэн болцол тавьсан. Байгуулсан хэлцээрийнх нь хамгийн нэгдүгээрт нь бол Монгол гадаад Монголын буюу хаалтан дотор бүгднээр Монгол ард улсын одоо статус квог хадгална гэж заасан байдгийг. Тэгэхээр энэ эх орны дайны ялалт одоо үндсэндээ дэлхийн 2 дугаар дайны төгсгөл одоо эх орны дайн дуусаад 3 сарын дараа Монгол зөвлөлтийн арим одоо дэлхийн 2 дугаар дайны бас сүүлчийн голомт болсон Японы кантоны аримээс байлдааны ажиллагаанд оролцсон шүү дээ хамтарч. Энэ байлдааны ажиллагаагаар үндсэндээ ялалтаар төгссөн энэ одоо улс төрийн үр дагавар гэх юм бол бидэнд асар их зүйл байгаа. Энэ өгөхөр Монгол улсын тусгай тогтолцоотой холбоотой асуудал. Сталин бол энэ хэлцээрийг байгуулчаад за энэ дээрээ бас тэр хэлцээр дээр заасан байгаа юм. За энэ Монголын талаар статус квогийн асуудал за тэгээд бас бус асуудлыг бол генералиссимус Чанхашигийн зөвшөөрлийг авах хэрэгтэй байдаг. Тэгээ энийг харин Рузвельт ерөнхийлөгч та энийг дуулгачаарай гэж зөвлөсөн байгаа байхгүй. Энэ дээр бол бас Сталин нөгөө Каирт болсон нууц гэрээг бас мэдсэн байсан харагдаж байгаа юм л да. Тэгээ зөвлөлтийн эсрэг одоо зэргийн бааз байгуулахаар тохирсон байсан улсууч нь эргээд одоо Рузвельт Чанхашид хэлэх нь шүү дээ. Монгол улсыг тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрөхөөр болсон шүү. Тэгээ энийг бас хэлэхгүй 6 сар нууцаар нөгөө маш нууц хэлцээр байсан учраас хэлэхгүй явсан Чанхашид. За мэдэнгүүтээ Чанхашид юу гэсэн гэхээр энэ чинь одоо монголч нь манай нутаг дэвсгэж та нар ч одоо 24 оны 5 сарын 31-ний гэрээ та нар хятад бол Монголын нэг салшгүй хэсэг гэдгийг хүлээн зөвшөөрсөн шүү дээ. Гээд навдлахгүй байсан байдаг. Тэгээд энд бол Сталины тавьсан маш хатуу шаардлага байдаг. Тэгэхээр энд бол их олон удаагийн их хүнд хэлцээрүүд явагдсан байдаг байхгүй. Тэгээд монголч одоо өөр болсоо ард түмэн өөрөө тусаад тогтнохыг хүсэж байна. Тэгээд ийм үг хэлсэн байдаг. Та нар Монголын тусгаар тогтнолын асуудлыг шийдэхгүй бол бид нар та нартай одоо цааш нь ярихгүй гэсэн байдаг. Тэгээд яг хуу хятадын талаас ямар болцол тавьсан гэхээр Манжурыг одоо Оросууд нөлөөнд авахгүй байх. Шинжаанд одоо тэр салан тусгаарлаж Аспаны одоо тэмцэгчдийг дэмжихгүй байх. Гуравт бол Мао Цзэдуны удирдсан коммунист намыг дэмжихгүй байх. Ийм 3 болцол тавьсан. За тэгээд дараа нь хоёр улс гэрээ байгуулсны дараа ноот солилцоод тэгсний дараа бол Монголын ард түмнээс санал асуулга авахыг одоо санал болгосон байдаг. Энэ дайны ялалтын дараагаар Монголын ард түмэн Монгол улсын тусгаар тогтнолын төлөө бүх нийтийн санал хураалт явуулсан та сайн мэднэ. Монголын ард түмэн 100% бүгд нь Монгол улсын тусгаар тогтнолын төлөө саналаа өгсөн. Үүний үндсэн дээр
тухайн энэ дундад иргэн улс өнөөгийн бүгд нь хятад ард улс бүгд нь Монгол улсын тусгаар тогтнодыг бол аль биесээр хүлээн зөвшөөрсөн байна. Дэлхийн 2 дугаар дайны хүнд чиглэлүүдэд бол фашизм, милитаризм эсрэг тэмцэлд өөрийн хүч болцоогоор оролцуулж мөн түнчлэн энэ цаг үед бол өөрийнхөө улсыг батлан хамгаалж эдийн засгийнхаа өрсгөж нэмэгдүүлэн бие даан орших чадвараа харуулсан учраас бол бүгд найрамдах Монгол ард улсын тусгаар тогтнолыг бол олон улсыг баталгаажуулсан ийм л түүх байгаа. Фронтод туслах хөдөлгөөн фашизмын эсрэг тэмцэлд монголчууд хэрхэн яаж оролцсон бэ гэдэг бол яа харахгүй өнөөдөр Монголын төвөгчин судалгааны төдийгүй ерөөсөө монголчууд бидний нийгмийн ойр санамжинд бол байж ах хэвээр ийм дүүхэн үйл явдал